За сайн байцгаана та бүхэнд орой минь түргэе. Иргэний мэдээ эхэлж байгаад үнэ хэлэх мөчгээд нэг буланг та бүхэндээ бас нээсэн. Тэгээ та бүхэн мэдчихэж байгаа. Эхний дугаарт бол улсын хурлын гишүүн Ганбаатар оролцож бас үнэ хэлсэн. Тэгээ ийм булан нээж нэг хилээгүй шууд оролцсон. Асуулт эдгээр бол бэлдэж өөртөө л өгөөгүй. Тэгээд яг хариулсан. Тэгээ хариулаад та ямар үр дүн гарсан та бүхэн мэдчихэж байгаа. Тэгээд дараа нь бас олон хил аманд бас байнга өртдөг тодорхой бас ард түмэн асуулт асууя гэж төгсөж мөрөөддөг тийм ярилцлаганд орчоосаа гэсэн улс төрчид бол зөндөө байлаа. Хандсан албан ёсоор орооч гэсэн орохгүй энэ бол цухтаагаад байгаа. Харин энэ удаагийн дугаарт улсын хурлын дарга, арсланы дарга ноён инх бол оролцож байгаа. Би одоо үнэ хэлэхэд биш. Иргэний мэдээнд оролцож байгаа. Тий, иргэний мэдээнд дотор. Тэгээд одоо ингээд толгой өдөр өгөөд бол үнэлээд эхлэх баха. Миний бүх юм үнэн. Аа. Одоо Ганбаатар шиг худлаа хэлэх шалтгаан надад байхгүй. Бүх юм нь улс төрд орсноос хойш бүх юм бол ард түмнүүдэн дээр явж байгаа шүү дээ. Нуугаад ах юм байхгүй. Тийм учраас нэвтрүүлгийн нэр энэ үйл зүгээр байна. Нөгөөх бол Ганбаатар шиг арай доош нь хийж болохгүй шээ. Аа. Яг тэр оролтыг өгсөн ч болно, өгөхгүй байсан ч болно доо ер нь тэгэл болох байх тийм ээ. Ер нь ярианы ярианы явцад харагдав. Ярианы явцад тэгээд ер нь яах вэ? Чи надад диплом авчир гэсэн тий. Тэгсэн. Ахтай бас танд бас баярлалаа гэж хэлээ. Яг тэгвэл бусад нь үлгэр жишээ болоосоо гэж бодож байна. Яг тэгвэл худлаа хэлэх шаардлагагүй юм бол асуултанд торлогоо хариулт өгөөг аваад гарах боломж бол бүх улс төрчид нээлттэй гэж ойлгож байгаа. Тэгээд би танд одоо 3 дахь удаагийн улсын хурлдаа сууж байгаа. Дипломтой гэж хэлээ, дипломгүй байсан тохиолдол анх удаа гарч байгаа. 3 удаагийн хурл чинь нэлээд олон зуун гишүүн байх нь биш. Одоо манай Батлаг гишүүн бол би төгсөөгөө дөрөвт хурлыг төгссөн. Тэр нөгөө анкетын дээр чи одоо гишүүдийн анкетыг гаргаад ах шиг үн тий. Тэнд чинь одоо дипломгот 3 сургуулийн нэр байх хэвээр. тийм байна. Дээд сургуулийг оруулахгүйгээр. За эхнээс нь эхлэх үгэл энэ Уралын политехникийн дээд сургуулийн диплом байна. Ер нь 84-өөс 89 онд 5 жил сурсан. Тэгээд энэ дипломны гадна тал нь юм байдгийг. Аа. Би нөгөө битээр навчирсан. Гоо зурглаач хойдлон харуулах байх. Хойдлон тавыг дэвтэр. Урал надад 2 диплом өгсөн. Сая юунд сая альчлаар очиход. Энэ одоо харуулж байгаа диплом гэдэг чинь энэ л дээ. Энэ одоо юу байгууллагын нэр мэртэй. Тэгээ ингээд дүнтэйг би бол одоо дүнгээ харуулахаас ч яахгүй байгаа. Дунд ганц байгаа хаа. Энэ байна. Таа дээр дунд авсан бус нь онц мунд сайн. Зачиот мочиот байгаа. Тэгээд сая надыг очиход нөгөө хүндэт доктор гэдэг юм өгсөн энэ байна. Энэ бол англи хэлээр байна. Энэ бол яг хоо гадаад төгсөгч цөөхөн байдаг сургуультай. Ельцин нэрмжит 1921 онд байгуулагдсан Оросын техникийн их сургуулиуд дотроо маш алдартай одоо манай төгсөгч Ельцин байна гэл эхлүүл зөндөө юм байна л да. Нөгөө ерөнхий сайд зүйс Яршков байна. Тэгээ гадаад төгсөгчдөөс Казахстан улсын ерөнхийлөгч Назарбаевт эхнийх нь нөгөөд хоёр дахь нь надад өгсөн ийм юу байна. Жинхэнэ бакалаврын диплом гэвэл энэ байна. Одоо ингээд нэг энэ обложка гэж ярьдаг шүү дээ. Обложкны гадна тал нь, дотор тал нь Зандаа хүүгийн их бол 84 онд ороод Уралын хөдөлмөрийн гамны улаан төвийн одонд Уралын политехникийн дээд сургуулийг 89 онд автоматик тел механикийн мэргэжлэр төгсөв. 89 оны 6 сарын 23. Тэгээ инженер электрик гэдэг цол олгоо гэж. Тэгээ ямар дүнтэй сурч ясна ингэ байж. Энэ хойно бас 2 ширхэг 3 байна. Курсын ажил 2 нөгөө 5-гийн курсын ажил юм байна. За бусдын тэгээ онцсон байна. За би ингээд дүнгээ хүртэл гаргалаа шүү дээ. Чи дараагийн улсуудаас яг адилхан шаардлага тавина шүү. За одоо ер нь үлгэр жишээ болох угаа гэж л бодлоо. Дараа нь би дараалалаараа явах юм бол 94-өөс 96 онд Монгол Улсын их сургуулийн хуулийн нөгөө хэний нямд оржийн темс гэж нэрлэдэг идэг. Мөсийн дипломыг монголчууд мэдэх байх. Ийм хавц байна. Дотор нь орохоор ийм байна. 94-өөс 96 онд нөгөө 2 жил өдрийн ангиар явдаг шүү дээ. Биднэрт нөгөө тий биднэрт юу орой анги манг тийм юу байгаагүй. Тэгээ энэ 2 жилийн анги чи ийм өчртэй.
Миний нөгөө Уралын диплом байсан учраас түрүү чи харуулдаг. 5 жил сурцсан учраас бусад илүү дутуу хичээлийн хасаад 2 жил өгөөд ийм одоо зөвшөөрөлтөй байсан билээ тухайн үед. Одоо энэ алга болсон юм билээ. Хэрвээ би Уралын диплом надад байгаагүй бол би 5 жил сураагүй бол надад энэ анги руу оруулахгүй. За би ингээд 96 онд төгсөөд энэний дүн бас байна. Ингээд байна. Энэ бол ямар нэг харж байгаа бах тий. Арын утас нь энэ байна. За энэ манай ангийн багш оюутан дүүрэн байдаг учраас шалгаж болно. Дараа нь мастер гэдэг магистр гэж нэрлэдэг энэ байна одоо юугаараа бодтойроо. Дэнүрэг сургуулийн дээр нь байна. Сургуулийн нэр. Доор нь бизнесийн коллеж Дэнэс гэдэг үнийн нэртэй. Тэгээ International Master of Business Administration гэдэг дигри өглөө гэдэг. Тэгээд тэдэн ом ингээд байж байна. Энэ бас дүнтэйгээ. Ингээд тэн чинь нөгөө онцсан гэж бичдэг бол энд A, B, B+ гэдэг ийм юмнууд байна. Тэгээд нөгөө GPA, Grade Point Average гэдэг иймэрхүү юмнууд байна. За дипломны хувьд ойлгуулсан. Тэгээд бас танд санал түрүүчийн 7 хоногт санал тавьсан. Санал тавиад бас нэг 12 хоног хүлээлгэх юм болов бас ажил төрөл гарлаа гэх юм бол та харин маш хурдан хугацаанд завсарласан байна. Тий, харин шийдвэр өгөөд орсон их баярлж байна. Тэгээ яг нөгөө одоо ингээл дайрахлаа үгүй хэлхлээр нөгөө Ганбаатар руу дайрсан юм шиг болчих гээд. Яг зөв нэг юм Ганбаатарыг мартчихъя заа. зөв нэг юм тодруулах гэсэн. Зүгээр яг сая Ганбаатар би Ганбаатарын талаар комент өгөх нь бол онцгүй байх. Надад Ганбаатартай холбоогүй зүгээр бакалавргүйгээр мастер хамгаалах боломж Монголд үйд юм. Манай хуулиар байхгүй. Туршлагаараа гэдээсэн шүү дээ. Тэгвэл хууль зөрчин. Хууль зөрчсөн бол таа. Нөгөө 5 жил сургууль сурчаагүй юу гэдгийг чи хараад. Түүнээс хойш мөсийн 2 жил байна. Дэнүрэг сургууль ч гэсэн миний Уралын дипломыг үзчихэж оруулж байгаа шүү дээ. Мастер авахын тулд хэрвээ би 5 жил ямар нэгэн дээд сургуульд эквивалентны сургууль сураагүй бол намайг магистрийн ангид авахгүй гэсэн үг. Зүгээр нэг юм таны нэг нэвтрүүлгэн дээр нэг анзаарч сонсч ирсэн ба. Баяр цогт сая 2 Сэлэнгийн 10 жил цог сурч ирсэн үү тий? Параллел анги тий. Тэгээд баяр цогт бол алтан медаль төгссөн. Би бол 1 сантаа төгссөн гэдэг. Яагаад 1 сантаа төгссөн гэсэн баяр цогтын ангийн багш нь манай орос хэлний багш байсан. Тэгээд би сайн юм авсан гэдэг. Химийн гэлөө тий. Тэр үнэнүүд. Хим миний дургуй хичээл. Ааха. Сайн ч биш дундч тавилуу. Би одоо санахгүй байна. Нөгөө 10 жилийн диплом хэрэгтэй байсан бол авчиад харуулах л байж. Тэгээ нөгөө баяр цогтыг алтан медаль төгсөх гэдэг өрсөлдөгчийг дарсан байж магадaltaй. Баасан багшгүй тэр угаасаа миний дургуй хичээл учраас тийм юм болсон. За ингээд нэгдэх асуулт. Тэгээд материал энэ жил чамд их сайн олдно. Яагаад энэ жил гэж байгаа юм гэхээр сонгуультай жил. Би тэгж утсан байхгүй. Энэ бол одоо энэ материал бол энэ чамгүй бол ирэндээ. Би одоо 3 жил сонгуульд орж байна. 4 ч юм байна. 2000 онд ялагдсан шүү дээ. Тэгэхээр 2000, 2004, 2008, 2012 гэдэг ингээд 4 сонгуулийн жилийн эхнээс эхсүүлээд нөгөө гүтгэлэг өсдөг. Чи Google дээр хайх юм бол зөндөө юм гарч ирнэ. Харин тийм билээ. Google-с ч юм байлаа. Тэгээ сүүлдээ сонгогчд бол ингэж л байдгийг гэд тоохоо болцсон юм байгаа. Одоо юу гэдгийг хүнээсээ хамаарна л да. Ардын намын гишүүнээс асуух юм бол инх болд өмч өвчлөөр баахан мөнгө гэдээд баяжсан хүн гэж ярьж. Арчсан намын гишүүнээс авах юм бол жил болгон тэгэж бүтгэдэг нь тэр нь дандаа хотлоо байдаг. Тэгэхээр ард түмэн бол нэг энэ нэг 96-аас 99 онд төрийн өмчөөрн дарга хийсэн 3 жилийг бол одоо өмч өвчл гэдэг бол мөнгө идэж ууж болдог. Тийм юм гэж ойлгосон юм шиг байгаа. Би нөгөө ном авчих гэж байгаа мартчих. Би тэгээ 96 онд өмч өвчлийг аваад тэртээ тэргүй тийм одоо шүүмжил олон жил намайг дагах учраас би бүгдийг нийл тод болгоод дуудлага бодлоо болгоцсон. Одоо 3 дугаар хорооллын
тэр дэлгүүрийг хэн авсан бэ гэхэл 96 оны хэвлэгдсэн номон дотор байж л байгаа. Сайтн дээр л байлээ. Өмч цэгээ мэн гэж орхолоор яг байна уу? Тэгээ 96-аас 99 оны хооронд нийтдээ таныг Чи 96 оноос өмнөх хэн ямар өмч авсан жагсаалтыг олж харсан уу? 96-аас өмнөх нь байхгүй. Байхгүй. Ягаад гэвэл танил талдаа нуугаад өгсөн байсан байхгүй юу? Би бол дуудлага худалдаа зарлаа тэнд дуртай наав. Хамгийн их мөнгө өгсөн хүн лав гэж. Тэгэхээр бас шөмжилдэг бас. Мөнгөтэй хүн чинь гадаадынхан л байдаг шүү дээ. Гэхдээ нэг улсын нэрийг хэлдэг. Би тэр нь хэлээ яах. Дандаа Монгол хүний нэрээр авдаг. Наа чинь тэгэл гадаад хүнийх болчихно. Гэсэн өнөөдөр 3 4 дугаар хорооллын анх удаа зориултаар нь барьсан дэлгүүрүүд шүү дээ. Тэрэн дотор гадаад эзэнтэй юм бол байхгүй. Монголчууд авсан, монголчууд өдөө хүртэл ажиллаж ил байна. Тэгэхээр энэ нэг өмч хөвчлийг дагсан хардлагыг бол би 100% алга болгосон. Би зүгээр амаараа биш. Миний явуулсан дарга болсноос хойш явуулсан бүх өмч хөвчл нээлттэй. Хэн хэдийг хэдэн төгрөг төлөөд авсан бүгд ингээд архивт ороод хадгалагдаад чи одоо вебсайт энтерс орж үзээд нь шүү дээ. 90-96 онд бол ийм байгаагүй. Яг хөө 90 онд нэг хөвчл яваагүй шүү дээ. 92 оноос 90 онд малыг л малчтад тавьчихсан байгаа үнэгүй. Тэр үед бол тэр архив бол хаа нэгэн газар үлдсэн л баг. Гэхдээ тэр мал өөрөө төрийн өмч байгаагүй л дээ. Тэгэхээр тэрийг өмч өвчлөлд хамруулдаг юм. Нөгөө нэгдэлч хөдөлгөөн гэж эхлэхэд хүмүүсийн өмчийг улсчилж аваагүй шүү дээ. Энэ бол нэгдлийн гишүүдийн өмч юм аа. Чи вит хоёр одоо юу гэдгийг энэ зааланд байгаа 10 хүн нийлээд малаа нэгдэлтэй өгөөд тэгээ нэг айл одоо юу гэдгийг 5 шум малдаг байсан бол чи зөвхөн хонь мална би зөвхөн адуу мална гэдэг ингэж нэг хойр гаргасан. Тийм учраас онлын хувьд тэр бол улсын өмч биш. Тэгэхээр мал ховчил бол нэгдлийн өмчийг нэгдлийн гэдэг нэртэй өмчийг ард түмэнд өгсөн. Тэгэхээр тэрний бичиг баримт та нэгэн газар байгаа. Тэр бол үлдээгүй. Төрийн өмч арга байгаагүй л тэр үед өмч өвчний комиссч хариуцдаг байсан. Тэгэхээр тухайн нэгдлийн архивуудад байгаа. За түүнээс хойш нэг 92-оос 96 онд талигач ясраагаан засгийн газар өмч өвчл явуулсан байдаг. Тэр үед нөгөө жинхэнэ замбраагүй юм чинь хэн юу авч байгааг нь мэддэхгүй. Чи вит хоёр байжсанаа чи гинт маргааш нэг юмтад болчдөг байхгүй. Зарсан ч юм уу, зараагүй ч юм уу, үнгүүч авсан юм уу. Тэгээд нэг 92-оос 96 оны 4 жилд явуулсан өмч өвчл бол хүмүүсийн толгойд бол маш их юу хардлага үүсгээд дууссан юм бэл. 96 онд төрийн өмчөөрн дарга болоод ажиллах боломж гарахад 8 сарын 1-ээс үйлчлэхээр хууль баталчаа явуулсан төрөвчийн засгийн газар. Одоо талигач их хурлын дарга байсан энэ бишгүй. Тэр ажлыг хариуцж ирсэн юм бэл. Тэгээд нөгөө 96 онд сонгуульд анх удаа Монгол Ардын хувьсгалт нам нөгөө 70 жилийн түүхтэй нам яллагдлаа ш. Тэгээ одоо энэ шинэ засгийн газрын бүтцэд 8 сарын 1-ээс үйлчилж эхлэх энэ хуулийн дагуу төрийн өмч ороо гэдэг байгууллага байгуулагдана. Би тэгэхэд нөгөө дарга нь болоод 8 сарын 1-ээс ажиллаа аваад тэгээ хинээс ахав гэхээр нөгөө өмч өвчлийн комиссаас авч ирсэн. Тэр үеийн өмч өвчлийн комиссийн дарга бөгөөд шадар сайд нь талигач инвшгүй байсан. Тэгээ одоо ингээд хуулийн дагуу явдаг болж байгаа. Урд нь бол өмч өвчлийн хууль гэдэг тийм нэг бүрхэг хуулийн дагуу явдаг байсан бол одоо ингээд бүх юм чи ингээд хийцээ. Өмч өвчлийн 7 арга өөрт чи ингэж хүлээлгэж өглөө гэсэн. 7 аргын хамгийн түрүүнд нь дуудлага худалдаа байгаа. Тэгэхээр би 7 аргаас үндсэндээ дуудлага худалдаа голлож ягаад гэвэл нөгөө өнгөрсөн 4 жилийн муу туршлага хүмүүсийн хардлага төрүүлээд байсан учраас дуудлагаар явуулсан. За дуудлагаар өмч өвчл явуулахад бол ямар нэгэн алдаа гараагүй. Тэр бол одоо хүн болгоны нүдэн дээр болдог. Телевизийн камер урдаг байлаа шүү дээ. Та одоо санаж байгаа бол тий. 938 аж ахуй нэгж ямар нэг хэлбэрээр хөгжлөгдсөн байдаг гэж. Энэ бол бүгдээрээ яг дуудлага худалдаагаар уу? Үйл хөдлөх хөрөнгө дуудлага худалдаагаар за зарим нь хөрөнгийн бирж дээр хаалттай конвертаа дуудлага худалдаа гэдгээр нөгөө дуудлага худалдааны сул талууд бас байна л да. Бид нар энэ нэг 100 квадратыг бол дуудлагаар зарчхад их амархан.
Гэтэл нөгөө аж ахуй нэгжлэр болохоор яг энэ үйл хөдөлгөөнгийн дуудлага худалдаа бас таарахгүй байгаа. Тэгэхээр бас л нөгөө гадаадын зөвлөхүүдийн зөвлөгөөгөөр хөрөнгөний бирж дээр явдаг. Тэгтээ дуудлага худалдаа шиг тэгтээ хэлэх үнийхээ дүнг конвертент хийж өгдөг. Тэдээс дэш. Тэрийг одоо хөрөнгөний бирж дээр задалдаг. Тэрнээс цаашаа үн өгөх боломжгүй. Бас нэг дуудлага худалдааны хэлбэр л дээ. Арай болсонгүй юм да. Энэ ийм юу зарахаар, талбай зарахаар нөгөө халуураад өрсөлдөөн дундаа яагаад үн мөнгө нь хадаад оролцсон хүмүүс гомдлоод янз бүрийн тэм гардаг байсан. Тэгэхээр аж ахуй нэгжлэр бол арай өөр хэлбэр хэрэглэсэн. Гэхдээ дуудлага худалдаа зарчмаасаа бол ухраагүй. 96-аас одоо шинэ арс холбоо өвсөл ямар нэг хэмжээгээр төрд гараад эрх мэдэлд хүрэхлээр яг таны хэлдгэр бол яхаарахгүй нэг олон хуулж үзээгүй л юм байлээ л дээ. Яг 50 суудлаа авсан ч гэсэн тухайн их эрт чинь нэгээр 51 байсан шүү дээ. Олон авсан гэж хэлж болохгүй. Олуулаг бол болгож ийсэн. Тэг олуулаг бол болж ийсэн. Яг тэгээд яг одоогийн үеэр бол тухайн үеийн 50 болыг олон хуулал явуулчихлаа гэсэн байл л дээ. Одоо 39-тай харьцуулахад бол олон хол байсан л да. Тэр үед үндсэн хууль өөр байсан. Тэгээд арслан холбоо эвслийнхэн засагт гарахлаараа л одоо энэ өмч хөвчлөлээр дандаа оролдох юм аа гэдэг л тийм ойлголт байдаг шүү дээ. 96-аас 99-2000 онд бол өмч хөвжил шуурж ирсэн гэдэг. Яг одоогийн үүдч гэсэн бас томоохон аж ахуйн нэгжүүдийг хөвчлөх гэж жагсаалт нүртэл гарцал явж байна л да. Яг дандаа өмч хөвжил рүү тэгэж анхаарлаа хандуулдаг. Угаасаа өмч хөвжил юу төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль гэж байгаа. Тэрэн дотор жил болгон засгийн газар юугаа батлуулах хэрэгтэй өмч хөвжлийн хөтөлбөрийг тэрийн улсын хурл баталж өгөө тэрний хүрээнд явуулах үүрэгтэй. Тэгэхээр одоо бол хууль биелүүлж байгаа. За бид нөгөө 100% өмчгүй нийгмээс ирлээ шүү дээ. Бүх өмч улсынх байдаг. Нөгөө хиний Марксийн онол биш шүү дээ. Энэ бүх өмч бол улсынх байх хэрэгтэй. Ягаад гэвэл хөрөнгөлтүүд бидийг мүлжиг дээн. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хэрэгсэл бол хувьд байж болохгүй. Тэгээд тэр онлын дагуу нэг хэсэг улс одоо хуучин социалист гэдэг улсууд СССР гэдэг улсаар тэргүүлүүлээд хувийн өмчгүй нийгэм байгуулж үтсэн шүү дээ. Тэгээд 90 онд энэ ер нь мухардалд орлоо гэд болоод аливаа улс орны хөгжлийн үндэс бол хувийн өмч юм байна. Тэгээд тэрний дагуу бол арчилсан намын бодлого бол маш тодорхой. Монгол улсын одоо эдийн засаг бол хувийнхны гарт байх хэвээр. Хамгийн ихний хийсэн ажил бол мал хувьчлал байгаа. Тухайн үед байсан нөгөө нэгдлийн гэдэг нэртэй улсын юм шиг хууль зүйн хувьд бол нэгдлийн. Тэр бол улсын биш. Хувийн өмч гэж байна. Нэгдлийн мал гэж байна. Улсын мал гэж байна. Ингээд гурван төрлийн өмчтэй байсны нэгдлийн өмч гэдэг юм ин устгаад тэр үед байсан малаа зүгээр л хариулж исэн хүмүүст нь гэр бүлийн гишүүдийн тоотойг харьцуулаад ингээ үн төлбөргөө хувьчлаад өгсөн. За тэр үед манай мал сүргийн тоо 25 сая, тэрийг нөгөө сая хүн алдаг байлаа шүү дээ. Одоо манай мал сүргийн тоо 56 сая хүрлээ. 2 орн хэд дахин өслөө. Тэрийг ердөө 350 мянган малж байна. 3 дахин малчны тоо буурсан. Малын тоо 2.1 хэд дахин гэдэг чинь хөдөлмөрийн бүтээмж одоо 7-8 дахин нэмэгдэж шээ. Зүгээр л 26 жилийн дотор. Тэгэхээр хувьд байсан өмчүүд бол илүү улс орныхоо хөгжилд хүргэдэг юм байна гэдэг. Энийг бол бид нар зүгээр нэг хувьчлахын тулд хувьчлаад байгаа юм биш. Улс орны хөгжилд аль нь илүү хэрэгтэй байна гэдэг. Одоо тэр үеийн нөгөө Монгол ардын хувьсгалт нам, одоогийн Монгол ардын нам хүртэл хувьчлалыг хүлээн зөвшөөрөж явж байгаа шүү дээ. Марксийн онолоор явах болсон. Тэр бол одоо буруу зам юм аа. Ягаад гэвэл энэ дэлхий дээр одоо 200 улс байдаг бол 2 улс үлдлээ шүү дээ. Марксийн замыг зөв гэж үздэг. 198 нь бол хувийн хвшилтэйг явъя. Тэгвэл бүх юмыг шуураад хувьд өгч болохгүй. Одоо уурхаанууд байна. Тэр талаар бас нөгөө асуултан дотор ч байлаа. 5 толгой эрдэнэт гих мэтэр. Тэгээ тэрийг тухайн үед нэрээ. Ер нь бол хувьчлахын тулд хувьчлаад байгаа юм биш. Улсын өмч бол хувийн өмчтөө их салбарт өрсөлдөж чадахгүй.
Бодлогын хувьд жишээд хөвчилж болно болохгүй ч гэдэг юм уу? Төрөөс мэдээж нэг бодлого гарах. Бодлого нь гарсан байгаа шүү дээ. Тэгээ бодлого гараад л явдаг. 110 кВт-оос дээш шугамыг хөвчилж болохгүй. Усны сувг шуудуу, турба энэ бол болохгүй. Яагаад гэвэл хажуугаар нь тийм шугам барих нь эдийн засгийн хувьд утгагүй. Тэрийг хувааж хэрэгэл. Чи одоо дархан руу явдаг засмал зам байна шүү дээ. Тэрийг хувьд өгчих юм бол дараагийн хүн явахын тулд дахиж өөрийнхөө замыг барина шүү дээ. Тэгээ өндөр тарифаар явуулаад ивэл тэрнтэй адилхан дид үтсийн юмнуудыг бол хөвчилж болохгүй. Угаасаа нөгөө хөвчилж болохгүй өмчин жагсаалтанд байдаг. 10 кВт-ийн шугамыг болно. Ягаад гэвэл хямдхан учраас 10 кВт-ийн шугам чинь нэг сумын хангамж шүү дээ. Тэрийг бол болно. Тэнд бол нэг одоо дараагийн шугамыг барих өртгөн бага учраас болно. 110 кВт болон түүнээс дээшгээ хөвчлөгийг хоригдсон. Ийм юмнууд бол байна. Тэгээд төрийн орон дарга байхдаа 938 аж ахуйн нэгж хөвчлөхөд дарга нь байсан. Тэгээд байшин баг. Барилга байшин. Тийм барилга байшин. Тэгээд үүн дээрээс махын бикс баян гол алтан дараа гэж зэрэг нэрсүүд байх шиг л байна л да. Тэгээд үүн дээр юу гэж олныг тардаад байдаг. Би яг энэ талаар хууль бус хөвчлөлч гэдэг юм уу хоорондоо ингэж тохироо хийсэн гэдэг баримт үнэхээр олсонгүй. Тийм яриа бол байгаад байдаг байхгүй. Одоо шинэ яг тэр объектыг хичээдэг аж ахуйн нэгжийг хөвчлөхөд танаа ардсан намынхаас хичнээн хувь нь та энэ манай намын нөхөр авчлаа гэж гэдэг юм уу 70-80% л гэж хүмүүс ярьдаг юм байна лээ. Үүнийг баталгаажуулах гэдэг би юм болж чадаагүй. Чи ингээд дуудлага бодлоо зарлахаар чи мөнгөтэй байлаа. Чи одоо юу гэдэг ардын намын гишүүн. Манай намын гишүүнд орж мөнгөгүй байлаа. Би яаж тэр мөнгөгүүд орж төхөө? Боломжгүй байхгүй юу? Махын биксээр нэг юм бас явгын яраач гэдэг юм сайтууд руу голон байлаа л да. Махын биксийг шинэвчилж авахд 2 дугаар ээлжинд нь 3 сая доллар өгөх ёстой байсан байна л да. Эхнийхээгээ шилжүүлчихэд. Тэгээ 3 сая долларыг болохоор манай улсаас Оросын улбаны улс төлөх ёстой захиргааны төлбөрийг аваад төрийн мөнгийг төрдөн шилжүүлээд авцсан гэсэн. Ор үндэсгүй. Хэрвээ мөнгө төлөөгүй бол өмчлөх хэрэгжлэгээ өгөхгүй. Өгсөн байна гэдэг бол тэрний эсрэг шилжүүлэг байна л гэсэн үг. Өрөнд тоосгож суудгаж авах тухай шийдвэр хизээч гарч байгаагүй гарах боломжчгүй. Тэгэхээр төрийн өмчийн оронд очиж миний хийсэн юм болвол тэр төрийн өмчийн хуулиас өөр надад ийм хэрэгсэл байгаагүй. Дотор нь ингээд тэр талаар журам гарга, энэ талаар гарга гэдэг ингээд нэг 20-30 журамтай 40-50 жил би одоо санахгүй байна. Тэгээ эхний жилдээ би нэг 3-4 ном хэвлсэн шиг санагдчих. Мөнгөө яаж төлөх вэ? Дуудлага худалдаанд оролцохдоо хэн яаж үн хэлэх вэ? Дараагийн үн хэлэхэд дуудлага худалдаанд журам гэлвэ шинээр зохиож штэ. Тэгэл дуудлага худалдаа явдаг юу чи ер нь мэдэх бах. Тэд гэж хэлчээ дараагийн үн үг хэлэхгүй ингээд 1 2 3 гэж тоолно. Тэгээд хэлнэ. Дэнчингээ тавина. 10% тавихгүй л оруулахгүй гэдэг. Ингээ энэ болгоны чинь журамлаад бүгдийг нийлт тод болгоод хүссэн хүнд нь худалдаж авахар өгөөд ингээд энэ юмд оролцдог нэг мөнгөтэй ч юм уу боломжтой улсууд байна ш. Тэд нар бол бүгд тэр номыг авсан байдгийг. Тэгэхээр эхлээд тэд нар бүгд журамтайгаа танилцсан тоглоомгоо дүрмтэй. Тэрэн дотор нь жишээ нь би одоо хин нэгэн найзтай мөнгөний төлөхгүйгээр ямар хаалгах юм бол бариад ичж ш. Шүүхт өгөөл өчөнгө болчихно. Наад юм чи одоо ингээ баримт олохгүй нэг гэж байна. Угаасаа нөгөө баримт байхгүй учраас 2000 онд ардын нам ялаад эдгээр өмч өвчлөр баахан мөнгө идсэн байгаа шалгаа тэгээд юу ч олоогүй байхгүй. Тэгтээ сонгуулийн өмнө заавал энийг давтчихж байгаа. Нөгөө албан ёсны сон дээр хэвлж болдгоо. Яг л бүгд худлаа. Одоо саяах шиг зинийх шиг мэдээлэл ш. Тэгэхээр сонгуулийн урд шүн сурталчилгаа зогссны дараа нэр нь мэдэхгүй сонин дээр хэвлээд гардаггүй сонингуудын юу байдаг ш. Тэгээд айлын хашаа давуулж хуйлаад шиддэг ийм аргатай болсон. 4 жил давтагдж байгаа. 4 гэдэг чинь 16 жил. Энэ мэдээллүүд бол явж ирсэн үү те? Энэ мэдээллүүд бол явж ирсэн. Яг энийг л бичдэг. Одоо би зөндөө хэлж болно. Гончиг дөржийн ахад юу дархны махыг хөвчилж өглөө гэж. Дархны махын хөвчил бид биш дараагийн засаг зарсан. Тэгэхээр яаж өгсөн байх вэ? Нэг үйлхэд тэнд ах нь ажиллаж байсан. Одоо талигаач болцсон. Зүгээр л нэгтлэн байсан байхгүй. Тэгээ ховчлд ямар нэг оролцоо байхгүй. Тэгээ ийм юм зохиогоо тэрийг сонгуулийн үеийг хитгэвтэй яриад за тэрэнд нь итгэдэг хүн лавал ардын намын гишүүд бол итгэдэг юм шиг байгаа.
жирийн ард түмэн бол итгэх байсан. Өө нөгөө л нэг гүтгдэг юм аа л хэлж яах гэж. Тэгээд бид нар сүүлдээ бүр аргатай болсон л доо. Нөгөө шөнө 3 цагт хашаа давал шиддэг. Тэгэхээр бид бол шөнө унтахаа байсан. Тэгээ хашаа давуулах гэж явж яхад нь байх эсвэл хашаанд орсон хойно хураадаг бараадаг. Ийм аргатай болсон. Бөөнөрөө баригдчихсэн. Цагдаа магдаад өгчээсэн. Тэр бол одоо тэгэхээр хэрвээ наад мэдээлч үний юм бол албан ёсоор үнэн сан дээр гаргаад үнэн цэгмэн дээрээ бичээд шүүх мөнхөд өгөөд тэгээ ингээ овчин олох хэрэгтэй ш. Тэгэхээр тэгж чаддгүй үнэн сан дээр л ав хэвлж чаддгүй. Би яг нэг нөгөө хэлэхэд яг нэвтрүүлгийн дараа одоо шиг таныг орно гэж сошиалор нэлийн зарласан л да. Тэгээ яагаад зарласан гэвэл баримтууд ирж магадгүй гэж утсан байхгүй. Ялангуяа Монгол Ардын намаас Жамингийн зохиос нэг ном ирж гэнэ үү? Тэр нь ирээгүй. Тэр ирээгүй. Өчтөр бол TV5-аар ярьж байгаа нь би сонссон. Тэр бол одоо инх бол гэдэг чинь бол асар одоо баяжсан дарангуулагч эдэр гэл. Тэгээ би нэг Жамингуутай холбогддог гэрийнх нь утсыг аваад надад номоо явуулъя гэсэн л ирж амжаагүй тэгээд шууд орчлаа. Манад байсан. Би шамд өгдөг байж. Харин тий. Тэгээ тэндээс бас асууя гэж бодсон. Гэтэ ном бол яг баримт бол бас биш л дээ. Тэгээд яг Ардын намаасны зүгээс би бас ажиглаж л байлаа. Тамга тэмдэгтэй нэг юм орж ирэх л байх гэж бодохгүй юу. Бас тэр чинь бас тэр намынх нь хүн бас төрөмч оронд ажиллаж ийсэн те материал дээр бол олохоор шүү дээ. Яг тэр үед төрийн албан ингээдлээ улс төрждөг байсан л да. Өмч хурцлын комиссийн бүх хүн төрөмч оронд орж ажилласан байдгийг шүү дээ. Ганцхан хүнийг би аваагүй. Тэр нь юу та хил амтай холбогдсон. Сайхан самбууг аваагүй. Нөгөө төрөөх нь захын хөвчл явцсан. Тэгээ нөхөр нь зах авцсан байж тээ. Дэнжин мянган захыг. Тийм учраас тэр хинч үлээ би нэрээр марч. Тэр эмэгтэйг бол ажилд аваагүй. Бусан 100% орсон. Би тэр үед нам амч боддгоо байлаа. Намын ажил биш төрийн ажил хийж яваа юм чи. Тэгээ магадгүй тэр улсууд бол төрийн албаагч учраас ажиллаад хийж байгаа. Яагаад юм олдохгүй нэхэр бүх юмыг ил болгоод хэвлээ тавьчихсан юм чи. Нуух юм ерөөсөө байгаагүй. Нуухал юм бол араас нэг өдөр цагдаа прокурор орж ирнэ шүү дээ. Тэрийг би мэдчихсэн учраас бүх юмыг ил болгосон. Тэр нь амаагүй амар байгаа. Уул зөндөө зарласан юм аа. Тэгээ одоо 50 унтж болно. Тэгээ үг бол дарга орж ирэх гэж шүү. Ялангуяа өмч хөвчлөлтөй холбоотой ямар л факт бол байна аваад ирээрэй гэж чадлаараа цацсан л да. Eagle News-ээр цэгимэнээрээ тэгээд сайтаа сошиалор өдрөө тэгээд байдгүй тэгээд ингээд сууж байна. За яг хөө тэгээд нэг танд яриа үзүүлэх гэсэн юм аа. Зүгээр яг нэг олдсон материал л да. Та 25 дугаар сар хөтөлбөр ам нээвэл гэдэг нэвтрүүлгээр тендер бодлын тулдаг ах дүүтэй хүн улс төрөөс зайлах хэрэгтэй. Миний хамаатан цад дүү нараас төрийн албанд ажилтдаг тендер авдаг нэг ч юм байхгүй. Би тендер авахгүйчгүй дүү нараа захиргаад нь гэж хэлсэн. Энэ бичлэгийг юусэн эхэлж үзээд тэгээд дараа нь асуух асуулт асууя. За тэгвэл дүү нарт нь хувийн бизнес хийдэг юм бэ? Тэгэхээр ямар нэгэн бизнес хийдэг ч юм байна, хийдгүү ч юм байна. Тэгэхээр бизнес хийдэг дүүнараас чинь зүгээр би нэг энэ тендерт орох гэсэн та дэмжээд өгөөч гэж хэлэхгүй нөө. Тендерт би оруулдаггүй. За. Энээс л хол яв. Бас дахиад хил амны нэмэр. Та тэгэхээр төрд ажиллах тендерт орох бүх эрхийг нь хязгаарлаад байгаа юм байна. Тэгэхээр их дуулууртай дүүнер болж таарах нэ. Тэгэл миний үгэнд орно. Би чинь айлын том бүгдийн захиргаад байна шүү дээ. Ер нь бол төртөө бизнес хийн гэдэг бол бас л бөө ядаргаа юм бэл. Ажлын нийлэгчээ мөнгөний өгдгөө зовоон ядаргаа тэрний орон зүгээр л өөрийнхөө ямиг хийгээл явж байгаа. Ядаж чинь концессийн гэрээнд оролцуулах боломжгүй юу? Хэрэггүй хил амны нэмэр. Тэгэхээр ийм яриа та өгсөн байна. Тэгээд яг энэтэй холбоотойгоор танаа дүү зандаа хүүгийг хишиг тогтох гэж хүн байдгүй. 4 дүүтэй. 4 дүүтэй. Хамгийн бага нь. Хамгийн бага дүүтэй. Тэгээд энэ хүний нэртэй холбоотой асуудлууданд бас сошиал ертөнд зөөр ч юм уу мэйлээр над материал ирсэн байхгүй. Энийг бид танаас суучих гэж байгаа. Энэ юу гэхээр их болдын дүүгийн хишиг тогтохын бизнес цэцгэлж байна гэж. Тэгээд тендер бодлын тулдаг гэдэг энэ яриагч нь бас иш татсан байгаа. Тэгээд Болтсофт гэж компанитай байна. Өөрийнх нь оролцоотой байх. 100% биш байх. Тэгээд энэ Эрдэнэт үйлдвэрт
хоомд мэдүүлдэг штэ. Аха. Хамаатан садан дүүгээ. Тэгэхэд мэдүүлдэг компани байна. Миний хоом дээр нэр нь бичигддэг гэсэн үг. Аха. Тэгэд эрсдэл үйлдвэрт ямар нэг тендергүйгээр интернет үйлчилгээ мөн интернет үйлчилгээ үзүүлэхэд одоо оролцдог энэ том төхөөрөмж нийлүүлсэн гэдэг юм яваад байна л да. Тэгээ энэ бол он сар өдрөөр нь явчих. Энэ 2007 оны 1 сарын 1-ний өдөр энд балган сүрэн гэж энэ бас ямар хүн юм бол энэ болцовт компани төлөөлж гэж байгаа. Эрдэнтийг төлөөлж ерөнхий захирал Наранхөө халцхүүгийн Наранхөө л ахaltaа тий. Энэ хоёр хүний гэрээ байна л да. Энэ $17,490 гэсэн юм. Таны болохоор мэдгүй энэ тендергүй энэ үйлчлэг авсан гэдэг байгаа байхгүй. Би мэдэхгүй юугаа хийгээ явж идгийг компани байдгийг мэднэ. Манай дүүгийн нэр байхгүй юм байна тий. Байхгүй лээ. Юу танаа ийглийн интернетийн үйлчлэгийг хэн үзүүлдэг? Манайх ч манай инженер үл сайн мэдэх байхаа. Биш ээ биш. Одоо эн чинь нэг жил болгон гэрээ хийн шүү дээ. Аха. Тэрнтэй л адилхан интернетийн хангалттай үйлчлэгээ байгаа юм. Эн чинь бас сонин дээр гарсан. Аха. Тендер зарлах шаардлагагүй гэсэн үг үү? Тэрийг чи Эрдэнтээс өөрөөс нь асуу. Эрдэнэт чинь улсын өмчийн оролцоотой учраас ямар тендер үл. Тийм, тендерийн хуулинд урд нь ордог байсан, сүүлдээ ордог болсон. Энэ тендерийн хууль чинь шинэ хууль байхгүй юу? Тендер зарлах босго үн гэж байдаг юм. Тэгээ тэр мөрийн чи цааш нь ухах хэрэгтэй. Нэг ямаа тэгээд үхэрний нэг асуудал бас яваад байгаа юм. За энэ бол яг аргагүй тэгээд ихтэй холбогдсон юм ба. Тэгээд бас л нөгөө гişиг тогтохгүй яваад байгаа. Тэгээд энэ ингэж байгаа энэ болцовт гэж компани энэ одоо Франц улсаас тусгай онгоцоор 2013 он 6 дугаар сард Франц улсаас тусгай онгоцоор Альпин үйлдвэрийн 202 ямаа 50 ширхэг үхэр оруулж ирсэн гэж байна л та. Тэгээ энийг болохоор өөр ангай аймгийн Баянчанд сумын удирдлагад хүлээлгэж өгсөн гэх мөртлөө Баянчандын Милк гэдэг хувийн компанид очоод тэр Баянчандын Милк гэдэг компани гişиг тогтохын өөрийнх нь хувийн компани. Улсын ямаа байсан юм уу? Улсын ямааг ховж хилжүүлсэн гэдэг. Улсын зардлаар оруулж ирсэн гэдэг байна. Ямар ч улсын зардал байхгүй, хувийнхаа зардлаар авчирсан ямаа өхрүүд. Чи очиод баримтыг үз. Энийг бол тэгээд улсын зардлаар оруулж ирсэн гэдэг тэг санаа юуг л буцаж бош гэж тавьсан гэж ойлгох. Тэгэл ямар ч байсан наа чи хувийн өмчөд байгаа. Улс ямаагаар яах юм, өхрээр яах юм. Сайн үлдэр ямаа гээд улсын зардлаар л гэл бичсэн л байгаа. Улсын аж ахуй байгуулахгүй шүү дээ. Өөр хангаан компани нь бол хишиг тогтоход огт падгүй компани байгаа. Тэр нэг жижиг дундын сангаас зээл авсан. Тэргээл төлөх үүрэгтэй л байгаа. Өөрийнхөө хөрөнгөөр. Тэгээд мөнгө нөрөхгүй зээл авна шүү дээ. За нэг иймэрхүү хоёр ерөнхийд нэг асуулт байна. Тэгээд арга ядсан түүний асуулт байна. Тэгээ одоо олдож байгаа юм чи тэгээд асуухаа зураг гаргах. Тэр өхөр ямааг нь очиж сурвалж л хөөе. Чамд одоо. Тэгээ харин сая хугацаа байсангүй л дээ. Яг аргагүй нэг 50 өдөр орох цаг нь. Нэг нь 12-т байгаа, нэг нь Баянчандд байгаа. Ямар ч улсын юм байхгүй. Баянчанд нисгэж дарахтаа уулзаад танаа өхрийг ягаа эднийх авцсан байна гэж асуусан. Тийм нэг Баянчандын Милк гэдэг компаниг тэр их бол дараагийн дүүгэх мөө юм уу гэдэг асуудал. Ферм дээр нь очиж үзчихгүй да. Нуугаад авах юм ерөөсөө байх. За тэгээд ийм хоёр асуулт. За дараагийн асуулт нь 5-7 тоо холбоотой гэрээгт улсын гүрний чуулган дээрээс засгийн газраас санал оруулж ирэхэд би энэ төслийг бол яагаад дэмжихгүй бараг цээжээр хамгаална гэсэн үгэлбэр хэлж ирсэн санаж байна л да. Тэгээд ер нь бол зогссон. Зөвхөн би биш. Улсын хурлын 3 дэд дараагаар ус зураад. Улсын хурл засгийн газрыг ийм балаа юм хийж болохгүй гэдэг дээр нэгдмэл байсан. Яга балаа юм гэж байгаа гэхээр манай үндсэн хуульд ингэ бичсэн байдаг юм л да. Ер нь бол энэ бизнес баялаг энтер бол сайндаа биш. Хүний гараар бүтээгүй баялагийг хэдэн хүн уурхаан эзэн болгоо явж болохгүй л да. Тэр нь би энэ юу хэлээд байгаа юм. Байгалийн баялагийг 6 дугаар зүйлийн нэг Монгол улсад энэ байна. Монгол улсад газар түүний хэвлэлийн ус амьтан ургамал болон байгалийн бусад баялаг бүх баялаг гэсэн үг. Гагцхүү ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна. Хэрвээ энэ баялаг хувийнх байсан бол хэн ч юу ч ярихгүй. Чи хуваараа компани хийгээд юм үйлдвэрлээд, цемент ч юм уу арматур үйлдвэрлээд баялаг болгоо явж болно шүү дээ. Гэтэл энэ газрын хэвлэл бол онцгой баялаг байгаа.
Энэ бол нийт ард түмний 3 сая хүний өмч. Гэтэл лиценз нэр нь хэдхэн хүн нөгөөх нь өөрийн хувийн хөрөнгө шиг авч яваад үндсэндээ нөгөө 5 толгойг чинь 20 гэр бүлийн хувьд 60 жилээр өгөө шахлаа шүү дээ. Нөгөө талд нь хэвцэтийн төрийн өмчийн компани. Уг нь бол 3 сая ард түмэнд хувьцааг нь тараацсан. Тэгээ тийм шийдвэрийг ягаж дэмжиж болохгүй шүү дээ. Үндсэн хууль зөрчиж 6 дугаар зүйлийн нэгийг Эрдэнэт байна. Чи бас дараа нь асуух бах. Хаалгууд эвдсэн гэл. Нэг эвдсэн юм байхгүй шүү дээ. Одоо энэ шилэн хаалга шүү дээ. Хэрвээ камер тэрийг харуулдаг бол тэнд нь бариул байсан. Тэрний юм гинжтэй. Гинжил тасалсан төдөө юу те? Гинжийн таслаагүй. Тэр үеийн видео бичлэг энэ Солонгон интернет байгаа баг. Тэрний бариулных нь автеркаар онгоолгоод бариулыг авчгаар гинжин мултарчихгүй юу? Тэгж өрөөр нь орсон. Тэрнээс одоо сүхтэл отхуугийн нэр гараад идэг шүү дээ. Отхуу чинь том биетэй шүү дээ. Сүх барьчаад ингээл хаалгын завчиж орсон юм шиг тийм ойлголт төрүүлсэн байгаа. Тэгэхээр яг үнийн ирэг дээр бол Эрдэнэт улсын өмч хэврээ үлдсэн. Уг нь бол хөвчлээд авсан байсан. Хаалтан дотор биелж байгаа. Хувийн юм шиг ажилтдаг байсан. 5 толгойч гэсэн 5 толгойг нэгийг хөвчилж аваад нэг толгойг нь хөвчлээд авсан шүү дээ. Нөгөө 4 толгойг нь авах гэж хагаад өгөхгүй гэд зогсоож шүү дээ. Тэгээ энэ бүх шийдвэрийг гаргахдаа би мэдээж тухайн үеийн Монгол Ардын хувьсгалт нам одоо манай өөрийн засгийн газар инх сайхан майхсан бүгдээр нь тэр муудалж байгаа шүү дээ. Ганцхан л барьж байгаа юм байгаа. 6 дугаар зүйлийн нэг. Ийм байхад би яаж наадахтаа чинь санал нийлэх юм бэ? Би өөрөө санал нийлвэл надад сонингоор муулах, интернетээр муулах, телевизээр муулах юмгүй. Миний амьдрал бол их амар болно шүү дээ. Магадгүй надад бас юм хүртэх байлгүй дээ. Тэгээ энэ бүх зүйлээс би татгалцсан. Манай улсын их хурлын 3 дэд дарга Гончго миний гомбын их болд. Цог бид тэдэд бол үндсэн хуулийн энэ заалт илүү чухал байсан учраас тийм замаар явахгүй л гэсэн. 5 толгойг ашигланаа. Тэгтээ ингэж биш. Эхлээд дэд үтсээ тавина. Урагшаага зүүн тишгээ төмөр замаа тавина. Тэгжээд наад нүүрсэн чинь бид нар өртөг шингэн, угаан цэвэрлэн. Эсвэл одоо гам болгож хувиргана. Ингэж энэ байгалийн баялагч баялаг болохоос биш. Зүгээр л экскаватороор ухаал сонсмол дээр тавиал хил гаргаж шидээд ах юм бол тэр нэг лиценз нэртэй цаастаа 20 гэрүүл байж шít. 3 сая ард түмэнд хүртээлгүй болчихж байгаа. Тэгээ ийм алдаа гаргахгүй тулд Эрдэнэтэгч би улсын мэдэлд бусааж өгсөн. 5 толгой өгчсөн улсын мэдэлд авч үлдэж байгаа. Ийх бол улсын өмчн сайндаа биш. Чи бол баялаг бүтээж болно. Юу дуртайгаа эсгээ гутлаа хийж болно. Тэр бол байгалийн баялаг ус. Чиний бүтээж байгаа. Чи ийм ширээ хийж болно. Яг гэвэл чи энд толгоогоо ажилуулж гэн, гараа ажилуулж гэн, суурь машин ажилуулж гэн. Энэ чиний бүтээсэн баялаг мөн барьж болдог. Гэтэл 5 толгойн доор байгаа 6.7 тэрбум тонн нүүрсийг хэн бүтээсэн? Эрдэнэтийн овооны доор байгаа 20 сая тонн зэсийг хэн бүтээсэн? Харин хэн бүтээсэн? Тэрч тэгэл бүтээх гэжтэй тэгээд манай нэг өвд дээдсэн нутгаа авч үлдсэн гавьяаны өвд дээдсэн бидэнд ирсэн байгаль бүтээсэн. Тийм учраас байгалийн баялаг гэж нэрлэж штэ энэ. Байгалийн бусад баялаг 6 дугаар зүйлгийн нэгд байгаа. Байгаль бүтээсэн бол нийт ард түмний өмчөө. Чи бүтээх юм бол чиний өмчөө гэдэг ялгааг чинь үндсэн хууль биднэрт ингээ хоёр хуваагаад өгчлөө. Гэтэл байгалийн баялагд чиний бүтээсэн өмч шиг хандахыг би зөвшөөрч болохгүй. Яг гэвэл үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн нэгийг зөрчинө. Ядж яхад 5 толгойг 3 сая ард түмэндээ хувьцаагаар өгсөн 1700 хувьцаагаар. Нөгөө хэдээс асуудаг юм байгаа үстэй. Чи одоо апугийн хувьцаа эзэмшигч, говийн хувьцаа эзэмшигч нөгөө ягаан таслуур, цэнхэр ягаан таслуур байсан болвол апуг ч юм уу, говийг ч юм уу Хятадын Шинхua компанид 60 жилээр 2% түрээслүүлэх гэж байна. Гэвэл чи зөвшөөрөх үү? Гүйл өгөлтэй. Чамд жил болгон 2% ашиг өгнө. Ариалтай.
Тэгвэл 5 толгой яг адилхан байхгүй. Яг тийм мэдээлэлээр баг энэ ард түмэн битгий хэл их хурлын гишүүд нь өөрсдөө бол мэдээлэл хангагддаг байдаг. Цөөнхөн. Олонх их хурлын гишүүд бол бие болон нөгөө 3 их хурлын дэд даргатайгаа санал нэгдсэн шүү дээ. Энэ болохгүй юм байна. Өөр хуулиур оруулж ирээ гэдэг үүрэг өгсөн шүү дээ. Тэр гэрэн дээр зүгээр нэг цанх зөвхөн цанхыг эзэмших гэсэн тийм залт байсан юм уу? Яг го цанхыг эзэмшээгээ тэгээд цанхыг тойрсон тэр бусад 3 ордч өгдөг юм ойр хавийн тэр газраас малтлага судалгаа хийгээд нөөц олдох юм бол цааш үргэлжлүүлээд цанх тэндээс аюу олдох юм бол хуж ашиглаж болно гэсэн тийм ойлгомжгүй залт байсан гэж сонссон. Юу юм? 5 толгой гэдэг чинь 5 ширхэг толгойд. Тий. Ухаан удаг, цанх, бор толгой би нэрвдийн санахгүй. Тэгээ энэ нөгөө 5 толгоогоос хамгийн их судлагдсан ухаан удаг байсан. Судлагдсан гэдэг нь хамгийн олон өрөм тавиад өрөм тавьдгийн учир нөгөө нүүрс чинь аль цэг дээр хэдэн метр гүнзгий ямар бүтцтэй байна гэдэг тодорхойлно. Нэлээд их мөнгө ордог гэсэн үг. Улс өөрөө энэ ухаан удаг гэдэг юм хайгуул энийгээ дууссан. Цанх гэдэг юм дууссан. Одоо нөгөө баруун зүүн цанх гэж хоёр байгаа болохоос нөгөө бор толгой болон бусд руу арай ороогүй байсан. Тэгэхээр хамгийн их судлагдсан хэсгээ МСС-д өнгө өгсөн байгаа. МАУ гэдэг. Дараагийн хамгийн их судлагдсан цанх байгаа. Дараагийн хамгийн их судлагдсан. Одоо тэндээс олборлолтоо явуулж байна. Тэгэхээр нөгөө 3 толгой бол баг судлагдсан буюу баг одоо нөөцөр бол таамаг нөөц гэдгээр яасан юу аж ахуй нөөц биш. Тэгэхээр дараагийн 3 толгойд бол хөрөнгө оруулах хэрэгтэй байгаа. Тэгэхээр тэрийг бол цаашид судална. Цанхийг бол 60 жилээр 2% өнгөө 2% арилтад төлөд аавна гэдэг ийм тэгш ус 8 хийх гэж оролцсон л доо. Тийм учраас бол зогсоосон. 3 сая хувьцаа эзэмшлийн ашиг сонирхолд нийцэхгүй байна. Дээр нь 6 дугаар зүйлээ нэгтээ зуршилдэж байна. Цаашдаа ч гэсэн энэ байгалийн бүтээсэн баялагийг хувийнхаа юм шиг энэ уул уурхайн компаниуд өмчлөлтөө болох хэрэгтэй. Бид нар энэ ариалтын энэ уул уурхайхаа режимийг сайжруулах хэрэгтэй. Чиний ч баялаг, миний ч баялаг байгаа. Тэр нэгэн МСС компани бүтээсэн баялаг биш байхгүй юу? Зүгээр экскаваторда цамсмалтахад ямар юмных нь менежмент хэрэгтэй байдаг. Харин ч ухаан удаг гэдэг юм ажилуулж чадлаггүй өрөнд ороод одоо 50-60 сая долларын зах зээлийн үнэлгээтэй болж байна. 50-60 сая. Яг гэвэл цаана тэрбум долларын хөр биш. Тэр ухаан удаа ажиллуулж чадаагүй хүн яаж цанхыг нөхөв? Бас өрөнд үгээ алдчихвал яах вэ? 60 жил хөрөхгүйгээр. Нөгөө Шинхуан ч гэсэн одоо 5 толгой тамантай болсон бэл. 9 ерөнхийлөгчийн 4 шоронд нэг нь өгсөн. Өндөр байшингаас үсрээд өгсөн. Нөгөө үлдсэн 4 нь юун 5 толгой вэ? Бид нар одоо энэ дотоодынхаа ажлыг ч хийж чадах боломжгүй болсон байна. Та нар ингээд өөрсдөө учраа олоо ёо. Бид одоо оролцохгүй гэж хэлсэн байна хамгийн сүүлд. Тэгээ улаан цамт гэдэг дэмжээд оруулж ирэх гээд байгаа хэсэг бүлэг бас их хурлын гишүүд компани захирлуудын ашиг сонирхол нэг юм даа. 20 гэрвэл Монголын ард түмний 3 сая иргэний өмчийг чимээгүй үнгүүгээр чи одоо сайн надтай баахан өмч өвчлөө ярьлаа шүү. Нэг юм амбаарууд би зардаг байлаа шүү. 3 4 дугаар хорооллын нэг давхрын 5 дугаартай харьцуулбал амбаарууд тэрний фото бол энэний фото тэр нэр мэрэнч подволын нүртэл зардаг байлаа шүү. Тэгээд тийм юмнээ хайж 5 толгой чинь жинхэнэ өмч байхгүй юу? Одоо ингээд нөгөө муулдаг улсууд ингээд байгаа энэ нүүрс үнгүү болж гэн, үнс болж гэн, үнгүү өгчий гэдэг. Үнгүү өгч яадаг юм байж л өгөл д. Бидний үеийн монголчууд чадахгүй бол дараагийн үеийн аваа явдаг юм байгааз. Ер нь бол нүүрсний химийн томьёо, нефтний химийн томьёо, метаны химийн томьёо, занарын химийн томьёо бүгд адилхан нүүрс урс хүчний нэглэлүүд юм байгаа. CH гэдэг. Тэгээ нөгөө тоонууд нөр үүдэг. Метан бол CH4. Хэдэн сая жил газар дор ямар температурт, ямар даралтанд байснаас хамаарат янз бүрийн нэртэй, янз бүрийн хэлбэртэй байсан байгаа. Хийн төлөвт байна, шингэн төлөвт орсны нефт гэж байна, хатуу хэлбэрт байгааг нь нүүрс гэж байна.
бүр удсан нүүрсийг кокс гэж байна. Арай залуу нүүрсийн хүрэн нүүрс гэж байна. Нүүрс бол цогөрч чадаагүй занар гэж байна. Энэ бүгд адилхан хэмээн дамьят. 50 жилийн дараа нефт дуусна. Тэр үед нефтийг юугаар орлуулах вэ? Одоо энэ бүх пластмас энэ нефт хэмээн ажил дүр гэж байна шүү дээ. Тэрний түүхий чи өнөөдөр нефт байгаа. Сонгуульд тэр бүх юм дуусна. Тэгэхэд нүүрс араас нь залгах гэдэг. Харин тийм сонгуульд би наадах холбоотой юм асахгүй. Сонгуульд өгөхлөөр угаасаа гарч ирэх байх л та. Танаа дүү бас нөгөө гişиг тогтохтой холбоотой. Энэ тэр яг нүүрснээс дизель гаргах ажил юун дээр төсөл дээр ажиллаад байгаа юм уу? За төсөл гэж хэлэхэд хэцүү. Тэ юу нүүрсийг ер нь шингэрүүлэх юм сэтэд явж байгаа. Нүүрсийг ер нь шингэрүүлж болно шүү дээ. Ямар өртгөр гэдэг л асуудал байгаа. Угаасаа урд чинь угаасаа шингэрүүлээд юу яадаг үстэй. Тэр үнийг бид нар дийлэхгүй. Тэр чинь одоо хэдэн тэрбум долларын төсөл. Урдаас нь яг технологи авах гэх юм бол асар үнэтэй зарах байх л та. Тийм. Тэгэхээр өөрсдөө л зохио гэсэн үг л дээ. Тийм. Юу хими инженер биш. Тэгэхдээ энэ талаар бас Германы инженерүүдтэй хамтраад нэг юм хийгээл байгаа юм байлээ. Бүтэх хэсгийг мэдэхгүй. Манай хамгийн том компаниуд чинь нүүрсийг хийжүүлэх, нүүрсийг шингэрүүлэх төсөл дээр ороод бүгд зогслоо штэ. Яагаад зогссон гэхээр нүүрс юу түүхийн нефт $50 үнэтэй байхад баррел нефт. Нүүрсийг шингэрүүлэх эсвэл хийн төлөвч шилжүүлэх нь ашигтай. Нөгөө олон 10 тэрбум долларын Sinopec-ийн төсөл чинь зогсчлоо шүү дээ. 50-аас доошоо орсон 40 рүү оронгууд энийгээ зогсооё л гэж хэлээ. Дэлхийд даяар нүүрстэй холбоотой бүх төсөл зогсож байгаа. Яагаад гэвэл эдийн засгийн хувьд утгаа алдчихж байгаа. Манай нөхрөө хийж байгаа юмыг би сайн мэдэхгүй байна. Тэр одоо хэрвээ тэр MCS юу Батулга сайхан самбуу энэ төр хийж исэн шиг болвол зогсох ёстой. Тэр бол бид нар дийлэхгүй гэсэн. Тэрнээс өөр юм хийгээд яваад байгаа бол тэгээд харъя. Манай энэ эрдэмтэд шинжилгээний хөрөөл ингээд юу бол иймэрхүү юм дээр хөдлөөд ажиллаад шинжилгээ судалгаа хийж явах хэрэгтэй байна тийм. Хувийн компанич тэгээд хийдэг юм байгаа. Гэхдээ ер нь төсөв гээл төсвөр хөдлөлөө. Тийм. Ер нь эрдэм шинжилгээний ажлыг хэн санхүүжүүлэх вэ гэдэг зөвлөд бид нар одоо хүртэл хариулт өгч чадахгүй. Эрдэм шинжилгээний ажлыг улс санхүүжүүлдэг байсан. Оронд нь юу ч улс авдаггүй байсан. Тэгэл 70-80 жил явчлаа шин. Үйлдвэрлэл нэвтэрсэн бүтээл гэж байдгүй. Уг нь бол тийм шүү дээ. Чи улсаас мөнгө авсан бол оронд нь ямар нэг юм энэ улсад чинь одоо шинэ үйлдвэрлэл ч юм уу бий болж явах хэрэгтэй шин. Гэтэл тэгж чадахгүй байна л да. Тэгээ энэ хувийнхан өөрсдөө л ашигын хойноос янз бүрийн туршилтууд хийгээл байна л да. Ашигтай бол хийн, ашиггүй бол хийхгүй шин. Яг одоо нэг жижигхэн нэг асуулт ч явах урднаас мэдээлэгчээс Ардын намынхан ч ярьжсэн. Ардын намынхны гомдол тавьдаг нэг бичлэг байгаа. Гişүүдийг бол юу гэл загнаал одоо микрофон таслаа л гээл тэ. Яг тэр хэсгүүдийг би YouTube-ээс түгж байгаа. Яг таны загнасан хэсгүүдийг нүдэнд төгөөд бэлтгэсэн байгаа. Энийг үзээд яагаад ингэдэм бэ гэдэг дээр хариултаа. Тэгээ үзээд өөрсдийн гараар өөрийн боомлохын тулд портфолио сайд гаргаж тавьсан гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр ийм одоо бузар булаа юм хийх гэж бол төсвийн тодтол ярьж байна. Тэр асуултанд нь хариулах юм байвал хариулчих. Хадуураад явчих нэг юм. 9 сарын өмнө манай намын бүлэг дээр юу гэж донгож ийсний чинь бүгдээрээ санаж байгаа шүү дээ. Та тэрийг санахгүй байгаа жинхэнэ өмрөө хүн бол та. Чиний ярьж байгаа юм чи таалагдахгүй байна. Би ганцхан юм асуух гэсэн. Өөрөөс ч их хурл удирдах байгаа хүний хувьд. Энэ гишүүн болгоны Батхуу шүү. Ардын намын гишүүд нэмд оржийнхоо үгэнд орж гарч болно. Тэгтээ эрдсэнд орсон учраас асуудал хэвээ үргэлжлэнэ. Ямар ч нөлөө байхгүй шүү. Эмэгтэй хүн хүүхэд барьцаалах хэрэг хийж. Эн чинь юу гэсэн үг? Хэлж байгаа асуудалдаа оръё. Орохгүй бол би таслаа. Статистикийн даргаыг чөлөөлөх юм ярьж байна. Тэрнээс банк дээрэмчсэн тухай яриаггүй. Бат хоёр гишүү ярь. яригч байна. Угаасаа төлөвлөсөн байгаа ямар ч санал хэрэггүй. Эрдэнэсэд хариул.
Ганбаатар гишүүн хаан банкнд нэг 2 жил ажилласан. Хуурамч дипломоо үзүүлж хагаад нэг баахан баячууд суучаад ядуучуудыг шулж мөлжөөд ийн гэдэг энэ коммунист үгүй одоо болох хэрэгтэй. Нэмд орж гишүүн хармаагаа шалгуулаарай. Цэц байна уугүй үзье бас. За хаяа гишүүн гууж байгаа юм байна. Батойра чи арх уудсан байна. Гэртээ арьж амар батойра. Нэр дэвшигчийн талаар үг хэлж болно. Үгээ чи хаалаа. Өөр асуудал хэлж яхад төрөвчийн асуудлаар санал хураах угаасаа дэгээр хаалттай учраас тухайн үед хурал удирж исэн гончигдорж дид даргаыг цаашид ийм хийж болохгүй гэж сануулж байна. Яагаад дандаа энэ төрийг Оюн гишүүн ерөнхий сайдд нэр дэвш сайхан бэлгийн тухай хэлцэж байна. Хэлцэж байгаа асуудалтай холбоотой юм ярив. орох гэж шүү. Та яад минь микрофоныг тэслэнэ. Ганбаатар шүү хэлцэж байгаа асуудал руугаа оръё. Ер нь хариуцлага ярих юм бол өөрөө бас 3 жил төсөв батлагтай тэтгэврийн санд мөнгө өгөх саналыг дэмжээгүй шүү. Даргаа за миний эхний хэлж байгаа үг эхлээд оршил дараа нь өрнөл тэгээ төгсгөл хамгийн сүүлд холбогдсон шүү дээ. Тэрийг тэгээд хараж байгаа та яаж мэдэж өрч тэгээд байна. Энийг болоорой зүгээр аа. Би өөрийнхөө эрхийн хэмжээнд л ярьж байна. Тийм үү. Тэгээ яагаад бодлоо ойлгохгүй юм шиг мэйлээд байгаа. Тийм үү. За болоо хэлээд байгаа юм шиг та. Нэлээд тийм одоо яг энэ үйлдэлс чинь одоо таныг дарангуулагч одоо үүссэн бий болж байна гэж ярьж байна л да. Тэгээд ер нь бол ингэж диктатур барих яг нэг сайн талын бий юу гэж анзаарсан гэвэл чуулганы хуралдаанд камер хараад мэддэгч вэ мэддэгч вэ асуудлаа ярих гэж оролдож илүү болоо юм ярьдаг нөхдөд зөндөө. Тэрийг бол нэгдүгээр тасан зогсоосон байх гэж найдаж байгаа. Тэгээд мэддэггүй юм а мэддэг юм шиг ярьсныг та бас илрүүлж байна гэж би хардаг л да. Таны жоо магтсан юм шиг болчихоо да. Гүү. Юу юм Их бол нэг дарангуулагч болохоор гишүүдэд дарангуулаад идэг юм байхгүй шүү дээ. Би зөвхөн дэгийн хууль биелүүлж байгаа. Үндсэн хуулинд дэг сахиул тэр танхим бол одоо тодорхой дэг журмаар явна. А Б-г бичсэн. Тэрнээс зөрөх юм бол зогсоо гэдэг эрх надад өгсөн байгаа. Өөргөж байгаа. А Б зааланд, В-г зааланд байнгын ордын дарга надад ямар эрх вэ? Яг адилхан эрхтэй. Бүх зааланд нэг онцгой микрофон байгаа. Микрофоны товчны хажууд нь тасалдаг товч байгаа. Бусад бүх гишүүдийнх тийм биш. Тэгэхээр дэг сахиулахад зориулсан технологи нь тэр. Одоо юу гэдэг хамгийн сүүлд энэ баасанхүү шүүхэн шийдвэр гүйцэтгэх хуулийн тухай ярьж байхад тосон бомбын нурууг оруулаад яриад эхэлж шин. Тэр үед нь би зогсоохгүй бол тэр камер хараад хийж байгаа сонгуулийн улс төрийн 3 минут 4 минут бүгд цагаа алдах байхгүй. Монголын ард түмэн үзэгч цагаа алдна. 76 гишүүн цагаа алдна. Тэгээ тийм юм гардаг учраас тэр тасалдаг конопи чинь бидний мэдлэлд өгдөг. Байнгын ордын дарга болон их хурлын даргын мэдлэлд. Дид дарга байсан ч ялгаагүй. Нөгөө хурал удирдгаар дэг шүү дээ. Тэгэхээр энэ бол ямар нэгэн дарангуул биш зүгээр л дэг журамтай сахилгатаар л явж байгаа. Өөр би шинээр дугуй зохиохгүй шүү дээ. Миний урд байсан Дэмбэрэл дарга хэрэг тасдаг байсан мэдэхгүй. Нэмд орж их тасдаг байсан би санаж байгаа. Чи одоо хуучин бичлэг ухраагаад үзвэл нөхөр бол байнга л ингэж байгаа. Яг диктатур одоо нөгөө дарангуулагч гэснээс нөгөө эрдэнтийн асуудал дахиад цогдоод байна л да. Одоо нөгөө одхүү хуучин гишүүн байсан эрдэнтийн дээ. Энэ хүн таны бас удирдлагын дор ажиллаж байсан. Тэр хүн очиод хаалган цөм өшгөлөд эрдэнтийг байгаа. Тэгээд тэрнээс болоод дотгон мэлгийн хэмээр нөхөд тэгээд яасан тийм азгүй явдал тохиолдсон гэл тухайн үед чинь хэвлэлээр бол бүх талын тайлбарлал явж байсан шүү дээ. Энэ бол ингээд дарангуулж гадар ирлээ гэдэг. Тэгэхээр яг би энэ төрийн өмч гэдэг юмыг хариуцах үүрэгтэй хүн болцсон. Олон жилийн өмнө ярьж шин. 20 жил үү? Тий 20 жил. 20 жилийн өмнөх юм ярьж байна. Тэгэхэд Монголын тал нь улсын өмч нэртэй тэр талигачийн өмч. Оросын тал нь Оросын засгийн газар нь алдсан. Зарбай цэвэт мэтгээд тухайн үед улсынхаа нэрийн өмнөөс
Эрдэнтийг хариуцсан компанийг ховчлохдоо дотор нэгэ явуулсан. Уг нь бол гэрээгээрээ улс нь өөрийнхөө мэдэлд аваад менежмент хийсэн компани ховчилж болно шүү дээ. Тэгээ ийм алдаа гарчаад би 97 онд Оросын төрийн өмчийн орон дарга руу захиа явчихэд Альфред Кох гэж хүн байгаа. Нэрээ тийм байна, энэ чинь улсад байх ёстой байна гэж шүүхцээр байгаад намайг Америкт сурч явах үед буюу 2002 оны 12 сард Путиний засгийн газар гарч ирсний дараа дийлсэн байдгийг. Хэдэн жил үү? 97 оноос 2002 гэдэг чинь 5. Нэлээд олон жил шүүгдсэн байна. 97-оос 2002 гэдэг чинь 5 жил. 1997-оос 2002 он. Тийм 5 жил. 5 жилийн дараа. Тэгэхээр Оросын бүх шатны шүүх 5 жил явж шийдсэн бол Монголын тал тэр дорн төрийнхөө өмчийн мэдэлд аваад яасан. Энэ чиний хувийн компани биш ээ. Төр чамааг ажилуулсан, төр чамааг одоо ажилуулахгүй гэж байна. Яагаад тэр асуудал үүссэн гэхээр дуртай үедээ татвараа өгдөг, дургүй үедээ өгдөггүй тийм танхаа нөхөр болсон байсан. Тэгээ улсын төсөлд мөнгө дутаад байдаг. Тэгэл нөгөө үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн нэгтгэл адилхан байхгүй. Хэрвээ энэ улсын өмчийн бол Эрдэнэт үйлдвэрээр мөн ч олон жил манай улсын төсөв амьдарч шин. Маш их ачаал үрдэг. Одоо Эрдэнэтээс том оюутлага болсон ч гэсэн Эрдэнэтийн дайны ачаалыг авахгүй л шүү дээ. Хувийн хүчнээс зарлаа өсгөждөг. Эрдэнэтийг бол бид нар хэн чадж шин. Тэгээ ямар ч сангийн сайд ерөнхий сайдаас Эрдэнэт аминд ордог л байхгүй. Тэгэл 96 онд шин засаг гасан 97 онд гарсан. Дуртай өгдөө өгнө, дургүй үедээ өгдөггүй. Тэгэхээр засгийн газар хаал гэсэн. Би бол тушаал биелүүлж очиж байгаа шүү дээ. Их бол дургүй нь хүрсэн учраас халаагүй л байхгүй. Тэгэл тэрнээс өмнө хаал гэхээр халагдаад явчихдаг байсан. Үүдэж хожлоо алга болсон. 1 хоног хүлээлээ, 2 хоног хүлээлээ. Тэгээ ороод захирлын өрөөнд нь суулгаад тамга тэмдгийн шинээр хэлгэл явна шүү дээ. Тэгвэл чи тамгаа аваад зүтлээ үү? Тамга нь олдоогүй лөө? Би сайн санахгүй байна. Ямар ч сан үйлдвэрийн ажиллагаа хэвэнд явсан. Тэр хүнтэй хүнгүй ажил бол явнаа. Бас нэг тийм миф үүсгэсэн байсан. Би л байвал энэ үйлдвэр ажиллана, би байхгүй л ажиллахгүй гэж. Хин ч үсээ ажилтдаг л байхгүй. Хаасайг бол мэрэгчлэн байна шүү дээ. Тэгээ хамгийн гол нь энэ нэг төрийн өмч гэдэг юм чинь төрийн нэртэй боловч ховж хилцсэн байсныг л би болиулсан. Хэрвээ төрийн өмч юм бол хуулиар ирэх болгосон би мэдээ. Зөвхөн тэр талигач биш бусад бүх захирлууд бол захиргаанд орсон шүү дээ. Үнэн замбраагүй байсан. Би бүгдийг захиргаанд оруулсан. Ингэж ажиллана. Яг гэвэл хуулинд ингэж ütсэн байна. Чиний юу бодох чинь 3 дугаар зэрэг асуудал. Чи зүгээр л ийм биелүүл. Өгсдөө мөнгө байдаг бол улсын төсөвтэй тушаа. Улсын төсөв чинь хоосорсон байна. Ингэж л хатуугаараар үзэхгүй бол улсын хувийнх нь мэдгэтгэе байдсан. Сая 5 толгой дээр наа чинь давтагдах шахлаа шүү дээ. Тэгэл 5 толгой болсон. Одоо нүүрс гарч ийн. Мөнгө нь улсад орж ийн. Харамсалтай тэр Чалко гэдэг юмныхаа өрийг төлсөөр л байна. Төрөвчийн засгийн газрын авсан өрийг одоо хүртэл дуусаагүй байна. Дундуур нь 200 сая доллар хийгээд 350 сая доллар. 350 сая одоо 200. Одоо 120 дутуу байна гэж байна. Тэр чинь нөгөө нэг таны хоёр намын нэг бэлэн мөнгөний амлалтанд явсан юм шүү дээ. Яхаа манай намын амлалтыг бэлэн мөнгө гэж бодоод байдгийг. Манай нам бол амлалтаа биелүүлсэн. Бид бол бэлэн мөнгө амлаагүй шүү дээ. Сая төгрөгтөө тэнцэх 1072 хувьцааг 5 толгой хувьцааг ард түмдээ өгнө гэсэн өгсөн байгаа. Одоо ард түмэн асууж байгаа. Би хизээ хувьцаагаа зарах вэ гэж. Зарах болоогүй. Яагаад гэвэл $150 заргаж исэн нүүрс одоо $40 болсон байна. Нэгдүгээр. Хоёрдугаарт нүүрсний уурхад хамгийн чухал юм зүүн тийшээ явсан зам урагшаа явсан 2 төмөр зам ашиглалтанд орох хэрэгтэй. Тэр орохгүй бол нүүрс чинь үнэгүй. Одоо 30 сая тонн нүүрсээ зарж чадахгүй гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бол энэ хоёр төмөр замын ажил дууссаны дараа бол 5 толгой хувьцаагаа зарах эрхийг олгоно. Тэр хүртэл бол ёстой нөгөө шил архинаас өгөөд уучхаар тийм бага үнцэнтэй байгаа учраас анх өгсөн 1 сая төгрөгөнд хүрэхгүй гэсэн үг шүү дээ. Арчилсан нам 1 сая төгрөгийн хувьцаа өгнө гэдгийг арчилсан нам 1 сая гэж ардын нам ойлгоод давуулаад сая 500 мянган төгрөгөө явуулсан. Тэндээс л гол гажуудал үүссэн шүү дээ. Тэгээс өөрийнхөө амлсан сая 500 өгөхийн тулд $350 сая зээлсэн байдаг. Тэрнээс танаа хоёр намын амлсан мөнгнүүд биш. Бид бол амлснаа биелүүлээд өгөө дууссан.
Одоо чиний шир дээр 1072 байна, миний шир дээр байна. Хөрөнгийн бирж дээр нөгөө хувьцаа зарагдах эрхээ хүлээгээд байж байгаа гэсэн. Тийм учраас тэр Шинхua MCS 2-т өгч болохгүй. Яг гэвэл чи витээр хувьцаа эзэмших, чи витээр шиг 2 сая иргэн байна. Бидний мэдлэх болсон. Одоо улсын мэдлээс гарцсан гэсэн. Тодорхой хувь нь улсын мэдэл байна л да. За нөгөө Эрдэнэт үйлдвэрийн захирал асан отгон бүлэг контрол ярьж байгаа зүгээр ийм бодогддаг нөгөө универсалны ингээд албан тушаалд төрөлхийн нөгөө энд дарга зэрэгээр төрсэн хүмүүс байх юм. Эрдэнэтийн ч захирал болж идэг, хууль зүйн сайдч болж идэг, ерөнхий прокурорч болж идэг. Одоо өөр хаана юу ч хэлээд. Тэгэл үнэхээр универсалны хүн олж тавиад байна үнэхээр тийм төрсэн юм. Нэр цохоод яг зүгээр ингээл одоо шинэ тагнуул ерхий газрын дарга байж. Тэгээ гайли ушаа тагнуул ерхий газрын отгой 90 онд Сэлэнгэд очиод ерөнхийлөгч болцсон байлоо. Болох гэж явлаа. Дарга гэдэг чинь мэрэгжлийн. Нөгөө Ленин ярьсан чинь худлаа гэж хэлсэн шүү дээ анх удаа. Ленин чинь даже кухарка гэдэг нь тогооч. Можно управлять государством гэж. Тогооч гэсэн улс удирдсан шүү дээ. Энэ дарга гэдэг бол мэрэгжил биш гэж Ленин хэлэхгүй. Тэгээ очир утгаа 90 оны дараа очиод дарга гэдэг чинь мэрэгжил юм аа. Наадах чи бэлддэг юм аа. Хүн болгон бас хийж чаддаг юм аа. Яг хуу шулуухал хэлсэн. Тэгтээ бас шүүмжлүүлсэн л дээ. Дарга болохын тулд ядаж сургууль соёл сурна шүү дээ. Тэгэл дипломгүй ээжиж дипломтой юм шиг царайлал байвал бас л тэр ажлыг хийж чадахгүй л гэсэн. Тодорхой шалгуур хангах хэрэгтэй байх л та. Тэгэл арчсан намд ирэх нь болтохоор аль ажил тэнийгээ тавих уу бидний л асуудал шүү дээ. Азтай хүн байна. Тий, ажиллал хийх, гол нь ажиллаа хийх шүү дээ. За ингээд та бүхэн цагч бараг болж байна. Тэгээд яг энд нэг манай үзэгчээс ирсэн нэг асуулт байгаа юм. Энэ бас техник талдаа тань бас үүрэг өгсөн гэж сонсч байсан. Энэ Play Store дээр Монголын банкны одоо програм хизээ орж ирэх юм бол тийм боломж нь юу вэ? Буссан дээр аpp өдөртөр уншаад байна болоод байна гэсэн. Тэгээ энийг яаж Play Store руу ордог болох вэ гэсэн асуулт. Манай програм бичдэг залуучууд ийм имэйл надад бас ирүүлдэг. Ер нь Монгол банкнд үүрэг өгөөд нэг жил болж байна. Google-ийн биш юуны Apple компани програмны дэлгүүр App Store хүлээгээд давцсан юм байна. Одоо тэнд хэрвээ Apple зориулсан програм бичдэг бол тэндээс мөнгө авч болно гэсэн. Apple чинь зүгээр дэлгүүрээ эзэн байхгүй юу? Чи програм бичээд аваач заруулаад нөгөө $1 байх юм бол 70-30-аар нь хувааж авдаг. Схемээр ажиллана. Google-ийн ажилуулдаг Android үйлдвэрлэлийн систем зориулсан дэлгүүр манай кредит картыг авахгүй байгаа юм шиг байгаа. Гэхдээ би Монгол банкнд хэлсэн удахгүй аавна. Бараг дөнөө маргааш гэж хэлсэн байгаа. Энэ бол одоо энэ програм зохиодог залуус хэд байдгийг мэдэхгүй. Оюу толгоогоос илүү чухал юм шүү дээ. Энэ дээр одоо төр засаг хурдан ажиллаа. Бид ингээ програм зохиож чадаад байна. Энийгээ борлуулмаар байна шүү дээ гэдэг. Тэр бол одоо жинхэнэ баялаг бүтээж байгаа хүн. Тэрнээс одоо MCS шиг нүүрс ухаал зарчиж байгаа биш. Тэр бол одоо дипломгүй хүн ч гэсэн хийж чадна. 3 сарын экскаваторчны курс суугаад ухаал зарна. Яг наад програмч нь болохоор хүний толгой ажиллаж байгаа. Нүүрсээ авахгүйгээр манай улсын ирээдүй бол мөн. Тэгээд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн нь онгоцоор явдаг. Эсвэл одоо интернетээр үнэгүй явцдаг. Ийм бүтээгдэхүүн байх юм бол гол ирээдүйд энд байгаа. Тэрс газрын баялаг бол төрдөө өстөн дээр байгаа. Эрдэнэт шиг, 5 толгой шиг. Тэрийг нэг ховшлох гэж яарах хэрэггүй. За нөгөө чуулган дээр та сая бичлэн гарсан л да нөгөө Ганбаатарыг 2 жил хаан банкнд хуурамч диплома ашиглаад ажилласан. Тэр мэдээллийг та яг хаанаас авсан? Би бол дипломгүй гэдгийг сайхан бэлэг та хоёрын ярианаас анх сонсоод тэгээд судалж гисэн л дээ. Ганбаатарын намтрал гаргадаг. Тэгээ энэ Ганбаатар гоо одоо энэ юугаа солиогүй байлээ. Нөгөө саала генерал гэвчсэн. Энэ сосед генерал. Тэр мөрн яах вэ? Хаан банкнд ажилласан гээд гишүүн болонгуудаа намтар дээрээ бичээд их хурлын 5 газар өгчөж байгаа. Өөрөө гаргасан. Хаан банкны тусгай активын газрын захирал гэж. Тийм. Тэгэхээр энийг бол хүн болгон мэднэ. Зөвхөн би яриад байгаа юм биш. Чи ч гэсэн ингээд ороо харчиж байгаа. Тэгэхээр банк бол зүгээр нэг талхны сэх биш байхгүй юу? Талхны сехт бол
чиний ямар боловсролтойг асуухгүй. Чи зүгээр л лангуун дээрс талах аваад зардаг эсвэл нэг өдрийн курс суугаад талахчин болчихно шүү дээ. Сарын курс байдаг юм. Тэр банк гэдэг бол нөгөө хүний итгэж өгсөн мөнгийг хүн зээлжүүл дундаас нь ашиг олдог ийм итгэлийн байгууллага. Тэр байгууллагад ороход ядаж энэ дипломчин байна уу гэж асуух хэрэгтэй. Чи үнэхээр банкнд ажиллах гэж байгаа бол банкнд ямар хүнийг авдаг? Эдийн засагч, масагч, санхүүж, манхүүж, хуульч, мулч юм аав шүү дээ. За чи дипломаа авъя гэдэг. Тэгэхээр диплом бол жинхэнэ байх хэрэгтэй шүү дээ. Тэгжээж ажилд орно. Огт сургууль төгсөөгүй хуурамч дипломоор банкнд ажилд ороод мөнгө хулгай хийгээд тэгээ зүхтаад байвал яах вэ? Банк бол аюултай газар байхгүй юу? Тийм учраас наа чи ноцтой юм байгаа юм л да. Тэгээ тэр банк нь өөрөө мэдчил байдаг байлгүй дээ. За баярлалаа. Манай юм тэгээд юмгүйгээр мэдээд хөөцсөн гэсэн. Тийм үү. Тий, чи диплома авъя гэдэг. Авчрахгүй болохоор нь хөгөө явуулчихгүй. Тийм нэг чөлөө 10 хоногийн эмнэлгийн чөлөө аваад тэр чигээр явсан гэдэг. За тийм. Манай байгууллагуудыг энэ дипломдоор анхаарал хандахгүй бол бас лоурч зөндөө байна. Яг байгууллагуудад дүүрч хувийн компаниуд энэ төрөлтөл яг ингээд одоо энэ төрийн албасын сайдд одоо энэ худал юм бол ингэ солих хэрэгтэй шүү дээ. Энийг танах хариуцахгүй юу? Бид хариуцахгүй ягаад гэвэл гишүүний өгсөн гарын урсган дээр байгаа мэдээллийг л үнэн гэж үзэж байгаа. За баярлалаа. За эмчлээс ингээд үнэ хэлэх мөчч гэх юм уу иргэний мэдээж гэх юм эмчлээс улсын хурлын дарга арсланы дарга ноёо их бол иргэний мэдээгээр яваа гэсэн. Иргэний мэдээгээр за явлаа. Тэгээд та бүхэн бас тодорхой ойлголтыг авсан баха. Чадлынхаа ирэл материал цуглууллаа. Ялангуяа таны өрсөлдөгч гэж үзэж байгаа их бол дарга өрсөлдөгч гэж үзэж байгаа өнөхрийг объектыг би Монгол Ардын нам гэж яг тодорхой харж байгаа. Тэгэхээр сонгуульд өгч чинь асуулт идэл танараас ирэх болоо гэсэн ирсэнгүй. Тэгээ байгаа асуултаа асуулаа. Иргэд ч гэсэн энэ нэвтрүүлгээс зарим нэг ойлголтыг авсан бахаа гэж бодож байна. Тэгээ юу гэж бодтгоо нөгөө боловч цоны шагналыг гардуулахаас өмнө сав сарунга бага өгүүлбэр хэлж байгаа шагналаа гардуулж өгч ирсэн. Тэрнтэй адилхан бас оршил гэх юм уу төгсгөл гэх юм уу үг хэллээ. Танд баярлалаа.